За уцхан бид нар баахан мөстэй хайрцаг задлж байгаа. Тэгээд мөстэй хайрцаг донд Freeze Breeze гэсэн нэртэй 100 доллар те. M9 Tiger Tooth-ийн зурагтай ийм хайрцаг байна. Энээс бид нар 100 задлана. 100 задлаа чи 100000 болох юм биш үү? 100 задлаад тэгээ бас 4 case battle хийгээд тэгээд тэр ашигтай хэр алгадтай юм гэж. Орж юу юу байгаа юм бэ? За дахиад нөгөө 50% ашигтай хайрцаг байна. За би энийг уснаа. Энэ уус M9 Tiger Tooth энэ бүгдийг би бүгдийг аван зөө. Би энэ нэрээ бэлчи. 12 утгыг бүр 12-ыг нь ав. I got this boys. Boom. Аа. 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 Ямар гоё дуутай. Аа. Үнгүүгээ авнаа ер нь. Аа. Сая би үнэгүй ш мөнгөөр задлчих боллоо те. Сайтыг л өөрчлөж байгаа баригдаа шаасан байна. Тийм болчих боллоо. Тэгээ 5. Окей. Аа. Аа. Яа, яаж дуурайд амж гэсэн. Тоол шаардлагагүй юм байна шүү дээ. Энийг 80 болтон дараа л болоо. Оо, сая гоё дуурсан юм шүү дээ. Аа. Аа. FPS-үүд нордон унших 65 болтой юм байна. 70 юу вэ? 70 биш. Нэгээр задлагдглаа. 75. За нийтдээ 100 болсон. Оо галз. За 100000-ыг үрсэн. Окей, окей. 6.5 6.4 баалдаг л. Яг үндэ боцноосоо илүү л авлаа. That's good, right? That's fine shit man. Fine shit man. Battle руу орохгүй. Тэгээ Joker модод бодлоод. Бүү. I win. Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Энэ ч худлаа Joker модох шиг байна да. Үгүй мүү? Вэ чарэ? I'm cooking. Оо би бүр level хатглаа. Нэг үнэгүй задал хийнэ. Үнэгүйг нь авсан. Энэ чинээс нь те Max-ыг авъя. Аа, байсгүй. Тэгээ нийтдээ бид нар хэдийг үрээд авчив? Өмхөдөө би зараагүй юм уу? 1 2 3 4888-ыг үрээд бид 7400 орчоо. Fine shit man. We cooking boys. А үгүй байна. Яг үндэ юу болоод байна? Би самураад байна уу? Энэ 20 болох хэрэгтэй санагдах юм. За бичихгүй. Самурцсан. Самурцсан шүү. Тэгээ нэг л тийм дагуу хайрцаг юм санагдах юм. Joker нь ихтэй худлаа юм санагдах юм надаа. Нэг эсрэг нэг юм. Бүүм. Бай. Дарч юу? Хэдүүд батл дээрээс л алж ил та. Батл дээрээ тэгэл ашигтай байл хэрэгтэй шүү дээ. Тэ. Батл дээр би нэг тийм ялсан ялцаа байхгүй. Би ч ялсан, squad ботон ч ялсан. Аль нь тэ хэд үржүүлж авч тэрийг л авч байгаа шүү дээ. Ер нь 1.8-аас дээш үржүүлж авч байвал гүйж шүү дээ. Тийм үстэй. Тийм шүү дээ. Үгүй 1.6-аас дээш үржүүлдэг юм болов. 20% бонустай юм чи тэ. Энэ яадаг новшно гэж вэ? Юу вэ? Ямар новшин надад тохиолдод байна. Оо наад аава. Угаас би наад чи ялмааргүй байсан. Ийм ашиггүй юм аавна гэж үсэн. Сая би 8-аас 7 хог унгаалаа 50% магадлалаар. Юу гэсэн үг юм бэ? 50% магадлалаар 7 дараалж аавна гэж 8 удаа үзээ. Тэгээд 8 удаа зоос шидэхэд 7 удаа тоо буун гэсэн үгдөө. Ямар гэж боломж вэ? What the fuck? What the fuck? Энэ хайрцаг утаа хайрцаг юм шүү. Ямар шаац хайрцаг вэ? Бон. Оо, энэ л худлаа хайрцаг. Энийг бити хийцээш бити зал. Ямар новшин гэж тохиолдчихв сая. Сая бүр 2 удаа татагдлаа штэ. Оо сая гол бүтггүй бүтггүй. Сая хайрцаг бүтггүй шүү. M9 please. Joker нь 387 ор задлж байгаа. Хоёулаа үнэндээ өрөхгүй 2 мөн очлаа. За яах вэ? Зүгээр байж байна. Тэр балиар Галилей унгахгүй бол тэгэл хамаагүй штэ. Нэг M9 унгаагаал бүх юм сайхан штэ. 12-ийн нэг магадлал штэ. Хоёулаа Галилей. Хоёр Галилей маш тайлбар. Яа, би одоо энэ чи M8 унгаагаа чи авахгүй юм биш үү? О, ямар 20 ашиг. Ямар утаа харьцаг вэ? Oh my God. Disgusting. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэх туссан Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглаад 70,000 долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унгаас skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Оо, ямар гоё харьцаг вэ? Яасан давгүй харьцаг вэ? Оо, тийм байна. Энэ стомонд гоё харьцаг биш. Бум. Okay, okay. Оо, ста янзын харьцаг ба штэ. За, за, за. Тэ, ингэж унгаах гал ер нь наана юм унахгүй байсан юм байна. Энэ бол тийм л тамагтай бай. Оо, зөв. Оо, ста гоё ярьцэг байсан. Хүүф. Лага таглаа. 3К-гийн ашиг ичлээсэн дүндээ. Оо, шат ярьц. Гэтэ ямар сая муухай, ямар гэтэ амар муухай мэдэж бодлоо сая. 50% магадлалаар 7 удаа авч идэр. Шал тэнэг л байлаа. Эцсийн дүндээ тэгээд амар сайн авчлаа гал юм байна. Эцэст нь. За за. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.